За тэгэхэд өнөөдөр мэлөгдөн гурд боллээ. 27 дахь дугаар явах юм байна. За тэгэд за өнөөдөр явах одоо дууллын нэр бол оршин гэрэл ирэх эмэх бүлэг бөгөөд шинэ орчуулсан 5 дугаар зөүлэгч юм. За оршин гэрэлт ирэх гэж одоо оршин гэрэл гэдэг нь одоо ном сургаал эхэлж байгаа юм л да. Энэ хүн ном сургаалын одоо ирэх буюу ном сургаалын одоо үргэлжлэл гэсэн утгатай тийм ээ. Одоо энэ хүн үргэлжлэлийг одоо айлтгаж одоо ирсэн. Тэн 5 одоо ханд байгаа. Тэн тэр 5 ханд одоо номын одоо сургаал айлтсан. За ийм бүлэг. За өмнөх бүлэгдэр бол одоо баахан одоо завсрын төрлийн амтд төр тэнгэр шулам тэгэл одоо хамгийн гол 5 зүйл нь бол одоо 5 тэн ханд ирсэн гэдэг юм. Тэдэр одоо мелогдод хорлол номын одоо барц цаг гэдэг мелогд одоо өөрө маш их тийм дотоод сэтгэлдэн бол одоо баатар зоригтой одоо номын ухааныг ойлгож ухаарсан тийм гайхамшигтай оюун бодлыг одоо үүсгэсэн байгаагаа тэд нарт ойлгуулсан. За тэрний дараа тэдгэр хамаг одоо ханд одоо ертөнцийн дээр ханд дуудтам. За тэнгэрч түрш болонд бүгд одоо маш гимшиж одоо харамсаад тэгээд нэл одоо суучлалт бод бүгдээрээ бусаад өөр өөр оронлого оцсон гэсэн. На тэрний дараа жил нь одоо болж байгаа явдлыг одоо энэ дээр гаргаж байгаа байхгүй. Тэгээд тэрний дараа жил нь болохоор яасан гэхээр нөгөө 5 одоо ертөнцийн 5 ханд өнгөрсөн жил нь одоо мелогдод хорлохоор ирсэн тэр 5 ханд бүгдээрээ одоо маш гимшиж харуулсаад тэр гимшил харуулсан сүултээ тайлрахгүй тэгээд сэтгэл санаа нь маш их одоо тавгуутаад тэгээд одоо мелогд төр босч ирээд одоо ном сонсох гэж ирж байгаа юм бүлэг. За энэ одоо тухайн өнөөдөр гарах юм. За тэгээд амгаланд ажирсан хөвлөгөн орон чимэг ялангуяа тэт бүгд маруу хэлмэр чинь илэрхий амны гээгэнэс буусан аршин хийгээд яруу үндэсний хамт төрсөн хий ариун сэтгэл төрсөн бэлэг бэлгэр эцэлэгдсэн гайхамшигт дээдийг үзэр эг үзэр бахтам алдар ихнэр милар барих юм ихсэн ачит эцэг богдд өнө бишрэн мөрөг мөөгч. За мэлэгдэд одоо бишрэн мөрөгд. За балб төвд хоёрын завсарт их гайхамшигт будан хөдөн манаашдсан тондон жал мөөгч. За одоо балб төвд хоёрын завсарт одоо маш гайхамшигтай тийм тунтан жал мөх юм их одоо застуул байдгаагч. За тэр застуул бол одоо маш их одоо уур мананд одоо уучгдсан тийм газар. Тийм химих застуулын баруун хөмхий алтан өнгөт аваа үлэн тул одоо туналцсан одоо. За тэнд одоо маш алт шиг тийм шаргал өнгөтэй одоо үүл их хурдаг гэж одоо яг тэгэхээр нарны одоо тэр их цацраг өглөө оройд ата тусгас цацраг нь тэр уулан дээр одоо хөвөн бай. За тэр одоо үүлийг одоо маш тийм алт мэт шаргал өнгөтэй болгодог гэж байна тийм үү. Болор хүрээгээр хүрээсэн гиндо шиг тийм их дунд шидсэн усан лодхон хэмэх мөрний тэр гэдэг чинь тийм үү. За тэр уулыг одоо болор чулуу мэт одоо орсон хүрээсэн тийм гиндо шиг хэмэх хэмэх одоо жижиг одоо юу хэмтэй давааны дундар уусж лодхан хэмэх мөрөн байдгаа гэж. За тэр мөрний хажуудад эмтх гол чувар хэмэх тийм нэгэн адцтд орон дах орд хашаад. За тэр мөрний дэргэд одоо чувар хэмэх адцтд тийм бислолын орон байдгаа гэж. Тэр оронд орд хашаад мила хэмэх нэр нь огот алдарсан тэнсэлгүй нууц царны их үлгэний утгад сэтгэлийн үзэгдэл алгачл үгүй урагсан гэж тийм үү. За одоо мэл авто хэлчихвэн тэр орнд мэл авто одоо оршиж байсан гэж.
Самилог төл одоо бурхан багшийн альцсан одоо ханьцгүй их одоо нууц төрний номын утганд. За тэгээ тааллын одоо үзэгдэлнэ. Одоо ямар ч одоо алгачлалгүй урагсан гэж тэн. Алгачлалгүй урагсан гэдэг нь номын утганд. Одоо тэр номын утгыг мэдээгүй энэ номын утгыг мэдсэн гэсэн тийм одоо зүйл байхгүй гэж юм. Бүх номын утга нь одоо сэтгэлдээ онгорууч чадсан. За цаглашгүй бодийн сэтгэлээр дотоод одоо тааллыг огоот одоо судлан сургаж чадсан их төрлөختөн гэж. Одоо доороос баясгалагч дөрвөн баясгалан хоолоо дэх төгс зурглан гүнд нөхөрснөр учрын дууны сан өөрөө дэлгэрсэн гэж юм. За тэг өргөжлөлс тасарсан бүтээх үндэснээ зэтдэр ил үзэгдлийн бэлэг бэлэг болгон ургахыг альцсан гэж юм. За ингээд одоо тэр дэдс одоо төгсгөлгөр чадсан тэр дэдс гайхамшигтай одоо багш нараас дамжиж ирсэн тэр өвдөс дамжилгын одоо адистэд одоо ерөөсө тасраагүй дороотоогүй тийм одоо гайхамшигтай номын хүчээр за иглийн үзэгдэл бүхний бэлэг бүлгэнд ургуулж чадсан юм аа гэж. За ер нь одоо ингээд дэд номыг хичнээн одоо анхааран авч бясалгаж чадна. Тэдэч нь бид бүгд үзэгдэж үзэгдэл бүхэн одоо иглийн одоо бид нар бусдыг одоо энерж хайрлах чадаагүй. Энерл хайрын сэтгэл төрүүлж чадаагүй төрөөд бол биднэрт үзэгдэж бүх юм нэг одоо алагчлагдж тийм алаглаж үзэгдэнэ гэж байна тийм ээ. Одоо миний дайсан бол одоо надад одоо хор хөрөгж байгаа юм бол одоо миний хамгийн одоо өстэй хамгийн одоо дургүй за тийм болж харагдах нь л да. А энерл харин сэтгэлийг төрүүлээд ирэхэд нөгөө нэг өстэй надад сэтгэлд бүрс хамгийн муха болж харагдаад байсан зүйл чинь сүлдээ энерл харин сэтгэлийг төрүүлээд ирэхэд хамгийн одоо дотн хамгийн өөрт бараг хамгийн ачтай сэтгэлд одоо эзээч одоо тийм сэтгэл таагүй мэдрэмж үл төрүүлэх үргэлж одоо сэтгэлд үргэлжэн одоо татаа мэдрэмж харах толно төрүүлдэг тийм одоо болж өөрийн сэтгэлд үзэгддэг байна. Тэгэхээр ингээд тэр дотоод сэтгэлд ингээд номын ухаан хичнээн төрн шунал урамхай хичнээн багсан. Тэдэ ч нэл биднийс нөгөө тэр үзэгдлүүд ингээд өөрчлөгдөд яваддаг гэх юм. За эцсийн дүндээ ингээд тэр номын ухаанд бүр төгс хэмжинд боловсроод ирэхээр бидний сүнсүүдэнд үзэгдэж буй одоо иглийн үзэгдэл хүртэл байхгүй болоод үзэгдэж харагдаж буй болгон одоо бурхны ариун уран мэт үзэгдэж харагдаж буй амтхан бүхэн одоо тэр бурхны ариун уранд оршиж буй одоо бурхны ариун орны оо тэр одоо тэнгэрийн охид өгөн тэнгэрийн одоо им эр эм тэнгэр мэт тийм болж үзэгдэж эхэлдгийг ч номын ухаанд одоо нэвтэрч эцсүүлд нь одоо төсөглөгэрсэн тийм төвшөнд төрөхөд биднийс үзэгдлүүд ингээд өөрчлөгдөд яваадддаг гэж. За тийм болохоор тэр үзэгдлийг өөрчлөхөд одоо юу хэрэгтэй вэ гэхээр одоо төсөглөгэрч чадсан тийм гайхамшигтай дэдсүүдээс одоо үржилжлийн тасраагүй тийм ээ тэр адисчин дун тасралгүй одоо хөрж ирч чадсан тийм одоо өвдөс дамжлах хэрэгтэй юм аа гэж. Тэрхүү өвдөс дамжлахыг одоо хэрэгжүүлснээр одоо иглийн үзүүлэлт бүхний бэлэг бүлгэнд ургуулж чадсан. За тэгээд галзуу солиотын метин явдлаар зөвл өсөсөг үгүй одоо шулам хийгээд за тэгээд тэнгэр одоо чөтгөр тэргүүтнийг одоо гисгэн чадах их баатар гэж байна. За тэгээд таалл нь болвс хоосон чанарын одоо суур ахараас эс хөдөлсөн байхугаар их нөгөөсөнгөөр бусдын тусыг таасан гэж. За одоо бурхан нэл огдоно өөр одоо төсгөгөр шалсан тийм бодгол учраас хоосон чанарын агаарт одоо таалс тэл нь оршдог мөртлөө тэр хоосон чанарын агаарт одоо таалс тэл нь одоо бясалхан оршиж байгаатай хамт одоо бусдын гинэр царинсан тэр гайхамшигтай энерл нэгүүлсэн сэтгэлээр үргэлж одоо амтэн бүхнийг энерл чайрлан түүгээр одоо бусдын тусыг хийж өгдөг гэж. За тэгээд барагдхууд гарсан төрөнд өгөхөн үзэгдлийг одоо үл үзэгдэхэд хөвлөгөн. За тэгээс
төсвөрээр дарсан. За байгаль одоо биеийн ирээд төвлөгөн элдвийг үзүүлээд за цагаан зүгт сүсгэлэх хүн хэрэгэд хүмүүн бусын одоо тусыг зохион оршиж байсан. За тэр оршиж байхад оршиж ингэж ирнэ оршиж байдаг гэж мэлээ. За тэгээд усан им могоо жилийн. Усан им могоо жилийн. За зуны тэргүүн сарын шинэ 11-ний нэгэн шөнө. Одоо маш их гайхамшигтай гэрэл цацарсан үзэгсэлэн тоглолтор 5 одоо им ихтэй бэр мелоготын дэргэд хүрэлцэн ирсэн гэж. За олон удаа эргэл мөрөглийг олон удаа мелоготыг одоо эргэн тойрч. За тэгээд 8 удаа одоо хамтдаа мөрөгөт. За тэгээд одоо зэрлэг одоо бугын одоо тараг химих нэгэн зүйлийг. За зэрлэг бугын тараг гэд нэг зүйлийг. За тэгээд 8 эрдний одоо тэм одоо халбагын дотор хийгээд мелогтын одоо моторт өргөн бариад. За тэгээд мелогтын одоо зүүн талд нь гараад суусан гэж. За бид 5 эмэгтэй болвс одоо мелогт танаас одоо бодин сэтгэлийг үүсэх одоо өвцгийг авахар айлтхаар ирлээ хэмээн. Айлтхаар ирлээ хэмээн. Одоо мелогт айлтгсанд мелогт бэр одоо дотоод талд ийм хэмээн ботсон гэж. За энэ митийн одоо эрдний халбагын дотор эрдний юм ялгамж талбагын дотор ийм одоо шимтэй сонин судан ийм одоо зүйлийг өөр дүмн би харж байгаагүй гэж. Ийм одоо эдэг би бол харж байгаагүй гэж. За юмныг бол бас одоо хүмүүн төрлөختөн бэр олж чадахгүй бөгөөд. За тэгээд эргэл мөргөл бүгдийг одоо за эргэл ихтэй ер нь бол баруун тийш эргэдэг бол зүүн тийш эргэсэн байх нь эргэлийг тгийж хийсэн байх нь тийм. За багшин одоо тэр одоо жишээ нь мелогийн тэр баруун талаас нь мөрөхгүй зүүн талаас нь мөргөл хийсэн гэх мэтэр эргэл мөргөл бүхний бүгдийг нь одоо ердийн хийдэг байдлаас одоо оруулж ингэж хийж байгаа байдлыг харуул эд бүхэн бэр одоо тэнгэр шүлмийн ямар нэгэн одоо язгууртан байгаан болов хэмээн таалдаа болгосон гэж. За төрхөн зур. За байгаа байр байдлын одоо ажиглаад. За тэгээд эдгээр одоо 5 нэмэгтэй одоо үнэн шодрог өгөх нь уу юу гэдэг нь шинжлэхийн тухайд ерөөсө танихгүй мэдхгүй дөрв байдлыг үзүүлээд та нар хим блэ гэж хаанаас ирсэн бэ хэмээн хэмээн дуурайд энэхүү одоо гүр дуллыг дун асуусан гэж. За богд за дөрвөн лагшин гэрхшээсэн дөрвөн лагшингийн мөн чанарт одоо очир дарын бэр за тэмцэлт цагт тэмцэлт зүүн цагт одоо шашны наранг хов төгөл дээр зарим тусад болгоод за тэгээ замбуу тэмээ Умар зүгийн Бардаа нутагт застуулаар хүрээсэн энэ оронд тийм үү? Дуун хөрвүүлэгч Умар л үзөөгөө хөвлөгөө мэндэлсэн гэж. За тэгээ ер нь бол одоо өөрийнхөө багшийг хэлж шүү дээ. Умар л үзөө болс үнэн мөн чанартай бол очир дөр бурхны мөн чанартай боловч. За тэгээ тэмцэл цаг гэхээр одоо шунал уран мохоо атаамгийн ирэхээр 5 цагт ирсэн. Үргэлж одоо асар их одоо тэмцэл өөр хооронд хатаачтай дөрмөн сэтгэлийн хэрэгээр одоо нэг дохор хөргөдөг ийм одоо цөөн юм цагт амтны тусыг одоо цөөхөн жолтгой нэг амтны тусыг хийхэд тухайд за замбат юм умард нутагт гээд заларсан. Заларсан хүн бол миний багш одоо морал азуугаа юм а гэж. За хүмүүний дэд арслангийн хөрхрэнд арслангийн хөрхрэлтээр тийм. За ханьсшгүй дээд төлөөний дууг дурсгасан бөгөөд дуу түүнийг сонссон төдийх нэрч муу заянд уруудан урахгүй гэдэг гэж. За тийм мелод моралозоо бол одоо нууц тарины тэр гайхамшигтай ном сургаалыг альцсан мэт гэж. За тэрхүү гайхамшигтай ханьсшгүй их нууц тарины ном сургаалыг сонссон хэн боловч тэр сонссон төдийгөр хой төрөлдөн болов уу муу заянд унахгүй гэмэн
айлддаг гэж. За тиймийн тухайд одоо айлтгсан утгыг айлтгсан утга хүмүүс надад одоо харгалцсан амтын нугуудын одоо адистэд шид бүтээлийг богдод би горилм өгч. За тэгэхээр одоо тиймийн учраас одоо хүмүүс надад одоо янз бүрийн одоо олон амтын хурж ирж одоо ном сургаал айлдаач. За өөрөө одоо адис чинь дохортой гэж хурж ирэх үед нь би одоо өөрийн одоо багш одоо морал зовоогс үргэж одоо энэ хүсэлт гуйлтыг ингэж тавьд юма гэж. За эцэг таны таалал нөөцлийн гохтгийгээр өөрийн эрхгүй сэтгэл мэн хөдлөх бөгөөд доонол эрдмийн одоо өвс ногоог төрүүлэхэд сойрхоо гэж. За одоо мэлогдд өөрийн багштай сойрхол талбарч шүү дээ. За одоо бүгд мар багш минь та байр. Таныг одоо дурдсан дараад миний сэтгэл өөрийн өрхгөө хөдөлдгөө гэж тийм. Өөрийн өрхгөө одоо сусгүй бишрэл одоо агуу ихэр төрдгөө гэж. Тийм энэ учир миний сэтгэл одоо энэ дээд нэмэн онол эрдэн бүхэн төрөхөд адилсан сойрхооч гэж одоо өөрийн багшд одоо залбирч тийм. За түүний дараа одоо сонцтой дуулгах зүйл нь. За ариун өхтөргөн хязгааргүй өхтөргөн оронд ялгуусан хөөгүнсэлт нугад орших бөгөөд. За тэгээ эхлүүний мөрийн эхийгөө зүрөө бийбэр. За шав номхотхууны шимийн одоо лимхан амыг нэн яраад. За багштайны таалал нэгүслийн нарны их тусгалын гэрлийн одоо цацрагаар. За оюуны лимхан одоо дэлбэг дэлгэрүүлж. За салшгүй дөрөв төгөлдөр дасмбрун чуулганы өдгөө ямагт одоо мэдлэн цохоогч. За тэгээд нэг өссөндө охторгоо одоо 3 цагийн 10 зүйн. За тэгээд нэзрогийн охторгод оршиж бүхий л одоо бурхад бос одоо та бүхэн надад одоо таалан сойргооч гэж. Би бол бас одоо их хөлгөний одоо их эг үзэр ба хүн гэж тийм ээ. Тэгээд надад одоо ном сонсох гэж ирсэн бүх ямар шав байна? Тэр шав бүхний одоо оюуны амыг одоо намын ухаанаар нээж тэрхүү одоо нэгдсэн оюуны амд нь ялгуусан бүхэн та бүгдийн одоо адистдгийг оршууж ингэж одоо ингэснээр одоо тэр ном сонсож шав бүхэн бүхнээ сэтгэлд цайлшгүй дөрөв төрөө одоо намын ухаан яг одоогоос хэж төрүүлэхэд адиссан сойрхоо гэж одоо хамаг бурхтаас ингэж адислал одоо ингэж хүсэж байна тийм ээ. За зүүн судалд суусан энэ хөө сайн царайт эмсүүд. За та бүхнээс ийм асуух зүйл байна гэж. Өөр асуух утга ерөөсөө алгаа гэж. Та бүхэн хүмүүн буюу эсвэл тэнгэр шулам уу гэж. За биеийн харвас одоо сонин содон бөгөөд урд өгн хараагүй таван нэмэгтэй байна гэж. За гэрэл засарсан үнэн үзэсгэлэнд одоо биетэй байха бөгөөд одоо тэнгэрийн охид мэт та тавыг анхан одоо аз холоос харах үед за тэгээд одоо чуулсан олон эмэгт одоо эмсийн чуулганд харагцсан гэж. За тэгээд утгын маран хуранч холсон мэт ажиглан харвас одоо батгүй хөвсөлцөн үзэгдэх гэж тийм. За ингээд алсаа сарсан чинь бахан олон эмэгтэйчүүд харагдаад байгаа мөртлөө тэр сайн ажиглаа тарахаар ерөөсөө ингээд одоо манан будуу мэт ингээд хөвсөлцөд ингэж харагдаж байсан гэж. За үүнд бол бас би ерөөсөө итгэж чадаагүй гэж. Тэгээд замд оршин явахыг харахад за цууруулан асгасан сууд мэт унжрын сунжрын ирж байх нь үзэгдсэн гэж. За цаазад орших одоо эмэгтэй та нар. За гунхан машин инэмсэглэхийг энэ нэмсэглэгч нь их үзмжтэй байна гэж.
За эдүүгээ миний дэргэд ирсэн байх нь. За үүрийн их одоо туяата цолмон мэт. За аажим аажмар багсан багсан одож байна гэж. За олон болж хуурах бөгөөд нэг шингэн одох. Энэ нь бол бас одоо тэнгэр шулам мөн болов хэмээн бодмоо гэж. За тэгээ та нарын надад дэргэд ингээд шүн нэрсэнд одоо ингээд үүр цаагаад ирэх тусам танаас би чинь ингээд олон бүдгэрэд бүдгэрэ жижигрэ жижигрээд байгаа мэт. А заримдаа та нар өөрсдөө олон болж хувраад заримдаа цөөхөн болж ингээд ганц нэг болж ингээд шингэн орж ийм сонин содон Огоч шинжил бас тесэлгүй хулмлсмитай хордно эсрэг тесрэг үзэд нүдийг оруулж хоосон готрууд явагч аим буй за хутагт номын ясна зөвшөөрөх иргэн болгоо хотлоорыг үзвэс буруу иргэн мөт агч. Ер нь бол одоо таанус ингээ харж байхад яг тэнгэр юм уу шулмын аймгийн одоо ямар нэгэн амтд байгаа нь тодорхой байна гэж. Ягаад гэхээр одоо нүд нь бол одоо тогтох айгүй үргэлж одоо октургүй хоосон зайд харж. За тэгээд надад анх хэржиж мөргөхдөө та нар бүгд одоо нар буруу эргэж эргэл хийж байсан гэж. Илэрхийе өвгөр бөгөөс тэнгэр чөтгөр буй за. Ялангуяа эхнэр хүмүүн зүүн биеэр мөргөн бөлгөө элт сольж та баруун биеэр мөргөн өгч. Ер нь бол одоо эмхтэй хүн одоо зүүн талаас мөргөдөг боловч та нар эм биетэ мөртлөө баруун талаас ингэж мөргөсөн гэж. Энэ бол одоо яг хүмүүний ясанд бол ийм зүйл байдаггүй гэж юм. Ийм учраас үзвэс лофт тэнгэр чөтгөр буй за гэж. Нөр хатагтаа нар мөргөхдөө өмнө нэрэн зэргэлж 9 төм мөргөн 3-та 9 мэндийг асуугаад ихэд намжсаар одож бас нэг мөргсөн бөлгөө ихэмсэг таах юм уус түүнэ төстэй бөгөөтөл 8 төм мөргөн 2-та мэндийг асууж бүрүүн гэж. За ер нь бол одоо 9 удаа мөргөж 3 удаа юу хийсэн мэд асуусан дараад нахиж нэгэрэг ахаад мөргсөн. Тэрний дараа 8 удаа мөргөж 2 удаа мэндийг асуусан гэж. Найгалц хөвдөний тогоо газар цөгдөд нарийн хянаж эрэгтэй мэд мөргөх таныг үзвэс мармаа олноос өөр нь тэнгэр чөтгөрийн мөргөл буцаа. Ингээ харахад бол одоо их мөргөж байгаа байдлыг чи ингээ харах юм бол яг эрэгтэй хүн шиг гэж мөргөж байгаа байдал ажиглагдлаа гэж. Энийг ингээ шинжиж үзвэл одоо тэнгэр чөтгөрийн мөргөл буй мэт нь үзэгдэж байна гэж. Уг нь надад өргөсөн энэхүү гарын бэлэг хэмээн бас Эрдэнэ сан өнөрт номын саванд элдв зүйл Эрдэнцэг сайтар шигтгсэн үүний хүмүүн үл болно. Тэнгэр чөтгөрийн дажгүй танаас юм өргөсөн энэ өргөл барьсыг харах ч гэсэн одоо хүмүүний ертөнцид эзэж олдшгүй тийм одоо сонин ийм зүйл байна гэж. Аа олон үзэн хол харсан үгэн би. Аливаа улс орон бүгдийн хэсэгтээ асар гайхам мэдсийг үзэн сонссноо аашлан тоолж өгөөл бол үл дусмагч. Хилэндээ эдэний амтыг амссан хэлээгүй олон бүгдээс нэн олонж бөгөөтлээ. Тэрхийн ийм зэрлэг төчн өрөөсний дараагийн хэзээ нэс нь
амсаж үзээгүй бүлгөө гэж. За ер нь бол би энэ тэнд олон газраар явж олон сонин судан эдээ онд идчихсэн бол өчө таанус энэ өргөл барьсан юм зүйлийг амсаж байгаагүй үзэж байгаагүй гэж. Гайхамшигт энэ тарыг амсуу би газрын хүмүүний эдээн бус тэнгэр чөтгөрийн эдээн ажгүй гайхаж бустай өгвөл бас их сайхан ам говчит сэтгэл үүсгэх номыг өчмөн хэмээн мута. Сайн царит та хэмээн бас цагаан зүгтэн ажгүй шажин тэхвэсэх сүсгтэн ажгүй сайтар судалсан эртний авьяастан ажгүй сав. Салдар болдор өвгөн би ихэд баяс бай танд. За тэгээ та нар одоо хурж ирээд ингээд надад ном алтгааж байгааг чи харахад бол та нар цагаан зүгийн тийм амьтад болтой гэж. Тийм болохоор одоо надад ном алтгааж ирж байгаа. Би одоо та нарт одоо номлох тийм боломж олдож байгаад би одоо чин сэтгэлээсээ баясаж байна гэж. Хитрхи царайд та хэмээ ус басгүй сонс. Хэдэр өгөн би үл мэдэн жич бас асуумоо гэж. Хэлбэрл үгүй шудраг өгөх тун та хэзээ гарч хаанаас ирвэ та гэж. Энэ шин нотхтой хаа энэгт сухаар гарч ирнэ хаана буй. Эртний язгуур ба аймгийнхтэн юу хэмээгдэх вэ? Иргэшээс өмүүлтэн юу юу буй? Үлэм жамар шидсэг өгч. Өгөн чадмаа та өтөл нам над луга уртхан уулзах уу? Үгсийг бусдаас сонсов уу? Хэрхэж мэдв та? Үнэн өгөөч хүм өгөх тун. Өгөх тун та хэмээн ихшээлж асуусан тэрхүү рээ төвлөгөн дохиоджиж бас юм өгөлрөн гэж. За тэгээд асууж өшт. Тэмээ та нар одоо хаан амьдэрдэг үү? Хаан насарсан? Ямар үйл эрхэлдэг үү? Тэмээ. Тэгээд одоо Данусын одоо язгуур өгсөн гарвал чинь юу вэ гэж чинь? Ямар одоо амьтны төрөлд хамаарагддаг вэ гэж чинь? Тэмээ. Ямар одоо шид чадвартай вэ гэж чинь? Намайг энд байгааг хаанаас хэний сонсоо вэ гэж чинь? Тэгээд өөрийн одоо мэдж юу өхнө? Үнэн өгүүлэрэй гэж чинь. За тэгтэн нөгөө таван охин зүүрүүлээд аяа дэд богд минь гэж чим хэмээ бас урд төрөл тутамда бунын хураасны хүчээр эдөөгөө нэн ялангуяа шидэд ламтай уулзсан зарилгын аршааны гэрэл нь зүрхэнд чинь бууснаар ийм гайхамшигт болж ертөнцийн 8 ном хийгээд. За тэгээд мелогтыг хэлж байна тэмээ. Мелогт та бол бас одоо олон төрөлдөө тэргүүш хүсээс асар их буйны хураач тэрхүү буйны хүчээр энэ насанда гайхамшигт одоо бүтээлийн ардны болсон багштай уулзаад тэр багшийн одоо зарилгын аршааны хүртэж тэр одоо хурцсан номыг өөртөө одоо анхааран хэрэгжүүлж ийм одоо гайхамшигт эрдмийг та өөрөө олсон байна гэж. За ертөнцийн 8 ном байгаад. За ертөнцийн 8 ном гэхээр одоо яруу юм сонсвол одоо баярлаж тийм яруу бус юм сонсвол дургуутдаг. Амглан гарвал баясдаг, зовлон гарвал дургуутдаг. Хүн махтвал баясдаг, муушаа сонсвол дургуутдаг тийм. За тэгээд олдтой байвал баярлаад олзгүй болохоор дургуутсад өгдөг. Ийм 8 бодлыг ертөнцийн 8 ном гэдэг байна л. За ертөнцийн 8 ном гэдэг хүслийн эрдэм бүгдийг элд мэт үзээд. Энэ ертөнцийн 8 номонд та одоо сэтгэл нь хөдлөхгүй болж хүслийн эрдэм бүгдийг гэхээр одоо 5 мэтрхэн тэр таашаал хэлж байгаа юм. 5 мэтрхэн таашаал бол тэр 5 мэтрхэн таашаал суучин одоо бий болох шунал энэ бүхнийг элд мэт үзээд нэг осондоо 5 мэтрхэн одоо эрдэм гэхээр яг бүр нарийн хэлэх юм бол одоо нүдэнд үзэгдэх сайхан дүрс, чихэнд сонсогдох сайхан дуу, хамарт өнөр одоо сайхан өнөр, хилэнд амтдаг сайхан амт тийм ээ, бинт мэдрэгдэх сайхан хөрөлцгөө гэсэн. За энэ 5 зүйлд одоо энэ 5 зүйл бүхнийг ертөнцийн 8 ном хийгээд энэ 5 зүйл бүхнийг одоо ил бүзүүд мэт ингэж оноож мэдэж чадсан юм агч тийм ээ. Энэ бүхэн бол одоо тэгээ илби юм шиг зүуд мэт. За ийм мөн чанартай гэдэг мэдээд их хөршөнгөйгээр бусдны тусыг сэтгэн. За их хөршөнгөйгээр хэр бусдыг энер чарлах вэ? Их гайхамшигтай одоо энерэнгүй сайхан сэтгэлээр өргөлж одоо бусдны тусыг сэтгэн. Маш олон цалгаагаар өөмтсөн энэхүү сансрын их далаагаас өтөө төрөнг гэтлхийг таалж бүрэн өгч. За ер нь бол одоо маш их одоо өөмж хямарсан мухас сэтгэлийн эрхэнд давтсан энэ одоо их зовлонгийн их талаа усан орчлонгоос өвтө төрөгн гэтлхийг одоо таална сууж байдгийг бид бүхэн мэднэ гэж элдвэр хатуужлангуудаас бүтэл шамдан хичээснээр дотоод ухаан самадэд энэ ид хүчин судалж агуу их зүн бүлэглөгөө төгссөний тул бусдын санаа толин доторх дүрсэн мэт илэрхий айлдж бидний язгуур омог одон төрөгтөн бүгдийг цөм алдалгүй айлдан бөгөөтл үл айлдахын дураар асуух мэт
үйлдэхдээ бид үнэнээ юунд үл өгөлмөө гэж. За ер нь бол одоо та одоо бяцлахал бүтээлийн өндөр эрдэмт төрсөн учраас за тэгээ самад эдийн яаны хүчийг ихэр олж түүний хүчээр одоо зүүн бэлэг элт онлын одоо эрдмийг ихэд эргэжсэн учраас бусдын санаа бодол тэр бүтэ бүхэл зүйлийг толон тусан дүрсэн мэт мэдэх тул одоо бид бүхний одоо язгуур ухсаагаар бол хаанаас ирсэн юу хийдэг бүгд та бол өөрөө одоо алган дээр тавьсан мэдэж байгаа учраас бид бүхэн одоо үнэнээ хэлэхөөсөр арга алгаа гэсэн. За ямар ёсоор шодрог үгүйсгүй гэж их богд төр зур айлтан суурь хамаагад бас нэг аялгаар нийлүүлж ийм өчрөө гэж. Аяа улаан нуурт рагшаа язгуурт одоо төв дулсдах алдарт бэхшүү хэмээх их мөрний дэргэд аюулт ихсэн энэхүү зас тураны адаг таван цов дэлгэрсэн ийм муу цагт үнэхээр хөвлөхөө ябэрх богд хөвлж ирсэн тэр нь хөлөм жалдарт мэлах юм их үзэр чимэн ажгүй гэж. За ингээд маш одоо муу сэтгэл одоо шунал урмах хатаа өмнө төр одоо муу сэтгэлийн сэтгэл нь одоо үлэм жигтэй бирч түүний хүчээр одоо үргэлж одоо муу одоо үүлийг одоо төрөн бүр ийм муу одоо цөөн цагтдэн үнэхээр одоо амьтны аврал итгэлт болсон аврал итгэл болсон ийм гайхамшигтай хүмүүс одоо заларсан мэл өгд одоо та байна гэж. Үргэлж чи хэмээ бас эрт үед хураасан буйнаар өндөр өгшөдд буйны садан ламда асар сэтэр эзлэгдэж мөрөн эдсдтийн аршааны орсгол босно ариун тийм мэдгүй сэтгэлч нь өглөөд аливаа зүгтүн нэлд мэд ургажээ гэж. За ингээд багшаас ур төрлийн гайхамшигт их буйны хүчээр сайн багштай учир тэр багшаас дээд нэмээ сонсоод тэгэл одоо алив үзэгдэл бүхнийг элд мэт одоо хуусан чанарт ургуулж хар чаддаг тийм эрдмийг одоо олсон байна гэх. Тэвчгүй ябэрх ертөнцийг оюунаараа тэвчээд тэсгүй ябэрх чин зэрэгт хатаажлаар тийгийн алгасэл үгүй бислэглийн бислэгсны тул тэмдэгтэй окторгоо мэт юм юу зэрэг болоо гэж болсон байна гэж. Үлэмж номын бие мөн чанараа оршиж үнний төр өвлөгөн агаараас үл хэлбэрэн үтэл барагдал махбодийн төрөн төгхөг үл үзүүдүүлж сүрээр дарахыг гээд эгэнэт олон зүйл хөвлөгөн хөвлөх тэргуутан нэлтэврээд шидсэг үзүүлснээр эрхэн дээд чамд сүсгэл одоо сүслэгчэн бүгд эрх үгүй ихэд баясан гахалтад тесэл үгүй хөөхөж нөлөмсөн асхор улам тиймийн тул чамаг оройн чанд бүгд тэгч бүгд өргөн тахих зохистой төгс цогт богд амтны итгэл ох ялгуусны хөвгөн мөнхөө чамд олон зүйл бус хэргийг үлхүү өчмөө гэж. Онц бид хэмээс буян хийгээд язгуур мөн доор охторгууд бид тагч хүмүүн бус нэгэн бүлгөө гэж. Эдүүгээ бөгөөд чиний дэргэд суугч энэхүү таван мөхөд бидний эрх бөгөөд чи ихэд нэг усаж эм тесрэн мөлний цогцлоос нот адистэд аршаны хорыг оруулаад номхотох бэрх чилгэр хатуу нясанус юм өрөжлөг нөтэн чигээр маш сайтар чигтүүлж бүрэн ном тэнсэл үг их хөлгөний бодис сэтгэлийг түргэн өршин сорих бидэнд төр ёсон өгч сүр жавхланд төрөл үгүй эвгүй зэрийн арх богод чи түүртөл үгүй самаад одоо яаны ухаана ухааныг одоо дадуу ухааныг эзэлснээр олон зүйл бусдын язгуур хийгээд бэлэг ба овг яс удам тэргүтэн бүгдийг агаоц толцол үгүй тодорхой айлдан бөгөөд онц үл альтхан өсөр зэрлэг болчихгүй. Ямагт та хэн бүлгөө эс таних хэмээ асуухад бол ясал бид хэмээ ус ертөнцтэй хэм аргаш бүлгөө гэж. Язгуур ог мэн азид дараа та хэмэх бүлгөө гэж. Үхэрийг бидэгч мишана бүлгөө гэж. Энэ ертөнцтэй нүд хөвлөгч дагин бүлгөө бид эрхшээх үйлс муу элдэв зүйлийг үлдмө. Игэл ертөнцийг ав байдал шийдсэн өгөн чадмаа бид эдүүгээ охторгоон төвөөс ирлээ бидгч. За бид бүхний одоо язгуур ухсаа гарвал бол одоо ийм юм язгуур ухсаа гаралтай гэдэг өөрөөсөө хэлж штэ тийм ээ. За биднээс хийж чаддаг зүйл бол үргэлж одоо амьтанд одоо хор хүрэгдэг амьтныг одоо ямар нэгэн байдлаар хорлдог ийм үлийг ихт итгэе гэж. Эдүүгээ бол бас бид нар охторгоон одоо замаар одоо нисэн тандэр ирлээ гэж. Үүлний завсраар гарч ирлээ бид. Энэхт нарны гэрлийг хөлөглөж ирлээ бид. Энэ шин нэтхэн орнод мод бид. Эргэцсрүү цэцэрлэгдэх хөөрт. За сайн чулууны хүрдэн эргүүлэхэр одмоо бодгоч. Саз охид миний суух орд гар шимээс сайтар нэссэн мэд дошны баруун утгаад
сайхан гуруулж юм бөгөөд охтруун толон өндрөө гэж. Тунгалаг болор тэтмэр шанхайсан тунмал гэгэн гэрэлт наран саран илэрхий ургагч. Тодорхой яхамхад адил хүзүүнээс нь дэш. Тун хуйгийн дулгамт үзгэлтэн цагаан үүлэн тогтсон. Хүрэлж бүлгөөснөө дош оролоор нь хүчир их будан худан татан манайрцсан. Хөхөмдөг тонтон хэмээ хад уул хэмээ бас хөгүүмөрхөө охид бидний орд гарч бүлгөөгч. За тэгээд одоо бид бүхэн бол одоо эндээс хааш явах вэ? Эндээс өмнөд орд оршиж энэтхэн оронс энэтхэн орон руу явна гэж. За тэгээд бид бүгдийн одоо суудаг газар орон хаан байдаг гэвэл одоо дошид хэмээх нутгийн баруун одоо баруун мэтгэд дөрших маш одоо маш тунгалаг бөгөөд өндөр. За тийм одоо үүл савс одоо үүл манан савссан тийм гайхамшигт одоо тонтон хэмээх хөхөмдөгөнд одоо уул байдгаа гэж тэр уул бол бас биднийсийн оршдог одоо орон газараа гэж. Эрт урд чамлагаа уулцсан мөн үн урд жилийн 100-ны тэрүүн сард элдвээр хөнөөхөр ирсэн тэр цагт эрэхт бүгд чамд нэлсэн гэсэн хилэн үгэн дээр харин бидэнд номын хорыг оруулснаар хамгаар гимшиглэнт болж хөлцөл өссөн бөлгөө гэж. За эрт урд нь одоо бид бүгд тантай бол уулцсан гэж. Уулцсан тэр цаг нь бол өнгөрсөн жилийн 100-ны тэрүүн сард мөн уулцсан билээ гэж. Таныг одоо бид нар олон одоо ч төрч улмын хамт таны хөнөөн хорлохоор ирсэн гэж. Тэр ирсэн боловч танд одоо айдас янз бүрийн одоо уур хилэн бохомдл тэргүүтээ ямар ч одоо нисоноос муу бодол төрөхгүй юм дээр харин бидэнд эргүүлж одоо номын их гайхамшигтай хорыг оруулснаар бид бүхэн бэр маш их одоо гимшин харуулсаж тэр үед одоо хөлцөл өцсөн гэж. За харшин л үгүй эдүүгээ бас ирээд хатуу жилтдээ даврал юм хүчиний амнаас болсон аршин хорыг амсхуя хүсэж инэлсэн бидэнд ариун аршааны урсгалыг болгож арван аршааны урсгалыг болгож арилгын сойрох зовлон мэнэ гэж. За бид бүхэн бол одоо ингэж өнгөрсөн жил танд маш их одоо хорлол хөнөл хүрэх гэж ирээд тэгээ танаас одоо тийм гайхамшигтай ном сонсоод тэгээ хамаг сэтгэл минь ингэж энэлэн харуулсаар яваад эдүүгээ сэгт бүрээ тэсэлгүй дотоод сэтгэл нь одоо харуулсал одоо тэр гунигаар дүүрээ одоо танаас одоо ном сонсож сонсохоор одоо энд хүрэлцэн ирээд байна хэмээн өчсөний хариу үг бас ийм хэмээн номлруу гэж. Аяа сайн царайтай. За ингээд одоо мелогд одоо зөрүүлээд ийм хэлсэн гэж. Та урд надад маш хатуу догшин амраар элдв үзшгүүд үзүүлж олонтой хөнөөл үлдлээ гэж. Би хэмээс үзгтхүүний сэтгэлийн өрөө тэмээ мэдээд сэтгэлийг хүү хоосон гэгэн гэрэл хэмээн нэвтэрсэн тул эндүү үзгтлийн адсаас өчүүхэн бэр аймсэн үгүй бүлгөө гэж. За би бол одоо сэтгэлийн дотоод сэтгэлийн одоо мөн чанарыг таньж мэдсэн учраас өөрт үзүүдэж үзгтэл бүхнийг сэтгэлийн одоо ховлил хэмээн одоо ойлгодог тийм хөө гэж тэгтэй. За тийм юм учраас элдв янз муусан үзүүдэл бүхнийг өөрөө сэтгэлээс урган гарч буй одоо тийм одоо үзэгдэл хэмээн таньж чадсан учраас янз бүрийн одоо сайн муу үзүүдэл бүхнээс айн эмих тийм зүйл надад байхгүй гэж. Та надад тэдүү чиний их хор хөнөөл үлдснээр болохул бас номыг бүтээхэд шамдан ачигч дээд богд нар хийгээд бас бэ дээд богд нар хийгээд бус үтэл олон амтна хор хөнөөл үлдсэн юм уу заа гэж. За ер нь бол одоо надад одоо хор хөрөх гэж ирсэн жишээ өөр бусад одоо номыг үлдгч болоод ном эсвэл үлдгч асар олон амтна та нар хор хөрөхсөн байхаа гэж. Тим тим муу ус гимшин намжлаад одоо хойшид аминда хөрөөс бэр үл үлдэхгүй ам ах бөгөөс итгэл явуулахыг сэтгэл үүсэх номыг өгч болмоо заа гэж. За тэгээд ийм одоо асар их одоо хор хөнөлийг амтанд үлдсэн. За тэр үлдсэн одоо гим нүглүгдтэй гимшин харуусаад энийг одоо намжлаад хойшид одоо хизээч хийхгүй гэсэн тэм ам тангарахыг өгөөд тэгээд одоо бурхан гонч гэсэн одоо аварал одолж бодин сэтгэлийг одоо ингэж хойшид одоо хизээч энэ муу үйл хийхгүй гэж одоо намжлах юм бол би та нарт одоо аврал одуулахыг бодин сэтгэл үүсгэх төрхөө одоо суртгаал өвцгийг одоо өгч болно гэж.
тийм бус бүгэс холбоот 8 хайнаг хаднаас унсан мэт их гутамшиг болохтул их хөлгөний санаар өгөх ба гүн нарын ном номлохын орон үл болмо гэж. Хэрвээ та нар одоо эргэж амтнд ингэж хор хөрөх одоо зогсоохгүй тийм ээ. А тэр байдлаас одоо хойшо одоо хорохгүйгээр үржилүүлээд одоо амтнд хор хөргээд муу үйл хийгээд яваадах юм бол надаас одоо тэр дээд нэм сонссон чинь одоо хэрэг тусгүй болно гэж. Хэрэг тусгүй болохын дээр одоо холбоотой хайник нэг хайник нь хавцлуур унахад нөгөө хайник нь холбоотой учраас дагаад ундаг мэт. Та нар одоо надаас нэм сонсчод муу үйл хийгээд байгаа юм бол та нар ойд насандаа муу зэнд унах төдийгүй одоо надтай номын барилга дотоогоод холбоотой хайник мэт болцсон учраас та нарыг дагаад надад ч гэсэн одоо муу тань илтв одоо юу үл муу үрдүн одоо надад бас гарч ирэх юм аа гэж байна. Тийм энэ учраар хэрвээ та нар одоо хойшод одоо амьтанд хор хөрөхгүй гэж амт хангараг өгч чадвал хойшод одоо амьтанд хор хөрөхгүй явж чадах юм бол чадна гэвэл би та нарт одоо ном номлё. Чадахгүй гэвэл та нарт би одоо ном номлж болохгүй гэж. Тийм энэ тул өгөө миний энэ дууны утгыг алгасан үгээр сэтгэлээр сайтар сонсох юм. Илэрхийлээ тайлж номлон өвцгийг их шигэлрүүн өгч гайхамшигт цогт үүдэж болохын зат газрын дорн газрын дорноос нэгэн гэрэл гисэн гэр хий гэр ирээд ганерт балар харахгүй арилгагч тэр химээс гахцгүй усан болор сарам өмбөлгөө өгч тэрхүү сарны гэрэлийг хөдөглөөд тэгүдгүй үгүй тодорхой гэрэл гэлбэрхүй тийм биеэр эргэж тэр химээс тэмцэлд ирчихсэн тагнас таамун ажгүй өргөж лодхон мөрний захтах жавхлан жавхлана бүтсэн сайн аглаг орон үлэмж чуур нэрт харштай галзуу төр явдалт үстэл халуун хөдөн хоёрт дараа халууцхой үл мэдэн өчүүхэн бэр ичих эмэг тэр өтөн үгүй нүцгэн хөвтэд ямагт зүрхний үг утгаас бусыг үл сэтгэн ясал хоосон чанараас нэгэн агшнаа бэр үл алхсан илэрхий октургийн бэлэг чанарыг үзчихв тэр хэмээс ялангуяат мелах хэмээх хөслөгч би бүлгөөгч за өөрийгөө одоо хэлж шít би бол одоо яг хадан улаар хэсүүчлэн тэнд явдаг өмс хувц нь одоо ганц орох даваанаас өөр юм байхгүй тийм ээ эдих хоолн дианы эдэнээс өөр юм байхгүй за хүний өнцгөөс харах юм бол галзуу солиот юм харагддаг гэж за дотоод сэтгэлтэн бол одоо хамаг амт инэрч арилах сэтгэлээс өөр зүйл юм байсдаггүй гэж за боддог ганц зүйл нь бол хоосон чанарын агаарт ухаан санаа нь төгш оршдог гэж за ийм одоо хүмүүн бол бас одоо мелбог тэмих бий байна гэж. За аяа галзуу явдалт өгүүлсэр надлуга асар эрэ төвлөнд 5 охид та амраар эсрэг тасрэгээр дуулалцах тэр авирд төрөлдө ерөөл тань хотго гуйсан ажгүй гэж. Эртурд таныг юугаа эсгүй танилаа би идүүгээ сая таньсандаа ихэд баясмаа би үүний урд жилийн тэрхүү цагт эрэлхийг сансрын эрэх төхөд ирээд харшлан бас басгүй хуурч бүрэн гэж хамаг сансар дэх тэнгэр чөтгөрийг хураагаад харил үгүй баатар зэргийн хиур хийсгэн хатуу тэмцэх байлдаа нэг бэлдчил алах ширүүн хорт мэсийн хурыг асар ихэд оруулж бүрэн гэж аяа өвгөн надад юу ус хийлээ та аяа би хэмээвс үсэгдэл бүхний сэтгэл хэмээ нэвтрээд шинжиж сэтгэлийг бөгөөд хоосон хэмээ мэдсэн бол шившигт тотхорын энэ дүүрийн төвлөгөөс шар усны төдийхөөр имэйл имэйх үгүй харин шимэлт зэтгэрд таны үдсний даруй сахрах үгэн би тун тэслүүгөө я цаглаш үгүй ихэд нэг үсэг цагаан номод номлож өгсөнд цар дүү та бод бичрэх боллоо гэж. Ер нь өнгөрсөн жил та нар одоо энэ ертөнцийн хамаг тэнгэр шуламж төргийг надад одоо өөрсдөдөө хамт дагуулж ирээд надад хор хэрхийг оролцсон боловч би болс бүх юмсыг одоо мөх бос юм мөн чанартай байгаад хэзээ нэгэн сайд өвхөн тодорхой ийм одоо мөн чанартай зүйлийг одоо алах гэж хөнөж ирж байгаа нь ирж байгаа учраас өвхөн тодорхой л учраас тэрнээс би одоо би өвчихвээ би одоо хорлогчихвээ гэж айж имээсэн бодол надад ерөөсөө төрөгөө өгчтэн дээрэс нь одоо хэзээ нэгэн сайд өвхөн тодорхой юм учраас одоо идүүгээс өвхөх цаг нэрсэн бол хөвгдэй
Үнэхээр одоо хөх цаг нэрсэн бол энэ бол миний урдны хийсэн муу уулын одоо үр юм да гэж хэмээн бодод. Мөн түүний дараа одоо та бүхнийг надад хорлол үлдгч та бүхний бүгдийг одоо маш их нэр нэг усэд тийм ээ. Энэ амтан бүгд энэ их одоо шунал урмхаг атомгийн муу сэтгэлийн ирэхээр өөрийн сэтгэл санааг зовоож тэр зовоон шанасан сэтгэлээрээ бусдыг одоо хорлох. Тэр хорлосон сэтгэлийнхэн үр дүнгээр ирээдүйд дахин одоо муу заяаны зовлон амсах. Ийм одоо хөөрхөлттэй байдлыг чинь хараад ихэд одоо энерж хайрлж сэтгэл маань одоо тэр их одоо энерэнгүй их сэтгэлээр тестлгүй их та бүхнийг одоо нэг үсэж байсан гэж. За тэр зэгтэрэн би танарт тэр дотоод сэтгэлийнхээ тэр төрсэн эрдэн бүхнээ нууж хаалгүй танарт одоо номын үг болгон айлцсан та бүхэн маш их одоо гэмшин харуулж ингэж байсныг би санаж байна гэж. Түүний хойд жилийн энэ хүү цагт төсхгөө таван өхөд та бас ирээд тэмдэгтээ иргэн тойрон мөргөжил тийм их гайхамшигт тансаг гэдэг өргөд гагц үзүрч сэтгэлээр алгаа хамтдгаа харин шүгүү сонсох мэт яруу аялгуугаар авчт бодсдлын үүлний цогцсоос гайхамшигт номын аршины хорог оруул хэмэмээ гэж. Харин эдүүгээ та нар маш өнгөрсөн жилд маш муухай одоо чөтгөр шулмын дүрте ирсэн бол өнөөдөр харин та нар маш үзөсгөлөнд тэнгэрийн одоо дагнын мэдэм одоо гоо үзөсгөлөнтэй байдлаар хурц ирээд надад одоо урд хожид харж байгаагүй гайхамшигтай тийм тахил эрдний зүйлийг өргөд. Тэгээд одоо надаас одоо бодийн сэтгэлийн номыг одоо сонсохоор одоо ирсэн одоо бодийн сэтгэлийн номын аршиныг одоо бид бүхэн дайлдачаа гэж надад одоо айлтгаж ирсэн байна гэж. Аяа та тэдүү чинээ биширэх сэтгэл бүл бөгөөс арига өгөн намайг эрдний тэтэмдөр алдарт гурван суудлын явхаа дэвсүр дээр ачтын сэлүүг дээд богод альва дун хургуулагч мару хэлмэрчлэн мэн авирт төгс царлангийн биеийн дүрэр сүүн амын өгчд аврал дууны нэг үсгэн том өнгөд сарнаас ариун тунгалга цагаан гэрэл цэцэснэр төгсгөв дамтны зүрхэн дэгтийн үзгсэлд гүмүүд ацсгийн амсрын нэ тэгш онлын туурсгийг дэлгэрүүлвч түүнийг үзвөө та ертөнц дахин нүд хөвлөгч он цэсгүү үзвэс нүгэлт түтгэрт нэхт бол орчлон дэрүүш үсгээ сураасан усл муу хүнд гим алдсан нугад огоот өгүүлэн эсгүү намжил бас гэгнэт гүн номын номлохын орон үл болмо ярамсаг өхөд та урд их тогшин долгон бөгөөд элдүү муу арга башарт дацсны тул эдэгөө бас хойшд үл ялах буйзаа ам аваад тангарага сахал бөгөөс асар сайтар үзүүлэх ном өөр олон үгүй альва буйн нүгэлт үсгийг санах энэ болгоо ач үр үнэг үргэлж ирсэн бас муу заяаны зовлон тэсшгүйгүй тул маш нарийн нас нарийн ач үрийн боловсрал манжиж сэрэмжлэх их хэрэгт магад аргадахч хүслийн эрдэм гэмт хэмийн үл үзэн харгалзан шөн асгтгэлээ эсгүй урвал бас харанхуй орчлон гингэн гас үл тонилохын тул хамуу бүтэйг илб хэмээн мэдэх хоёунаар харс нисоносон эрдэм хичээн шүт хэрэгтэй гэж. За тэгээд одоо та нар би болоос одоо өөрийн өмнө одоо солонгон биеэр одоо төгс гайхамшигт одоо лагшин дүрэг болсон өөрийн багш мар хэлмэрч үргэж одоо харж судгаа гэж. Та нар миний тэр гайхамшигт эрдэмт багшийг харж өгнө үгч. Хэрвээ харж чадахгүй бол та нар тэргүүлж үг цагаас сураасан асар их одоо түүтгэр хилэнцгийн хүчээр одоо оюуны нүд чинь сохорсон байна гэж байна шүү дээ. За тийм учраас одоо өөрийн хураасан хилэнц түүтгэр бүхнээ маш ихсэн намжлах хэрэгтэй гэж. За тэргүүлжгүйсээс та нар болоос асар олон амтнд одоо маш их догшин долгион зангаар олон амтнд тохор хөргсөн тэр одоо хор хөргсөн одоо хилэнцсийн хүчээр хой төрөлдөө мөн муу заяаны одоо тестчгүй их одоо төсгөлгүй их зовлон амсах байх учраас одоо цагаас эхлээд хилэнц төтгөр маш их сайн намжлах хэрэгтэй гэж. За хилэнц төтгөр намжлах төдийгөө ирээдүйд дахин одоо энэ муу үйл хийх гэн тухайд муу үйл өгч муу бодол оюуна засах тийм нэгэн арганд одоо суралцах хэрэгтэй гэж. За тэр арганд суралцахын тухайд одоо 5 мэдрэхүйн энэ таашаалд шунсан шунлыг одоо огоорч сурах хэрэгтэй. Тэхийн тухайд үхэл мөхсийг үргэлж сайтар дурсан санаж явах хэрэгтэй гэж байна. Ер нь бол одоо хүн үхэл мөхсийг одоо үхэл бол одоо эрхэн тодорхой хизээ эрхэн таашгүй. Эрхэн тодорхой учраас
бүхнийг орхиод явна гэж тийм өөрийн одоо энэ наснда хөрөнгөлт цуглуулж ямар л одоо эд тавар нэр алдар садан төрөл найз нөхөд өөрийн одоо энэ махцсан биен дэ шунууд тачаад байгаа хичнээн одоо ингэж шунууд тачааж дайсан дайсныг гарахын төлөө ууралан бухимдаж өөрийн одоо садан төрөл одоо тэтгэж хамгаалахын тухай тэтгэрт одоо шунуун тачааж хичнээн ингэж явсан бай. Тэр одоо уурал шунаж омогдож атгархаж явсан бүх юм орхиж орхиод огоороод явах тийм цаг ирнэ гэж. Тийм цаг ирэх учраас үхэл тэр цаг чинь юу юм бэ хөр үхлийг хэлж байгаа юм аа. За тэр цаг хизээ ирэх вэ хөр хизээ ирэх нь таашгүй юм аа. За тэр цагт ирэх үед чиний одоо хураас эд хөрөнгө нэр алдар чам тус болох уу гэж юм. Чиний хураас найз нөхөд садан төрөл чам тус болох уу гэж. Өөрөө чинь одоо бусдаас илүү нандин хайрладаг энэ махцсан би чинь чам тус болох уу гэж. Аль нь тус болохгүй маа гэж. Аль нь тус болохгүй учраас ерөөсөө өөрт чинь тус болох ганц зүйл бол өөрийн тэр дотоод сэтгэлд хураасан сайн сайхан зөв сөн бодол юм. Тэр бодол уунаар хийсэн одоо зөв сайхан одоо буйн буйны үйл чинь чамд өөрчлөлт тусалх юм аа гэж. Тийм учраас энэ үхэл гэдэг зүйлийг үхэл ирэхэд тодорхой хизээр ирэх нь батгүй. Аа хизээр ирэх нь батгүй учраас ирсэн цагта одоо юу тусалгаа гэхээр дээд нэмээс өөрөө юу ч тусалхгүй учраас учир юм аа гэж ингэж одоо үхэл мөнхсийг сайтар одоо санаанд дурдах хэрэгтэй гэж. За тийм юм санаанд дурдаад тэгээд мөн одоо орчлонгийн одоо энэ одоо мөн чанарыг сайтар санаж за ингэж одоо элдв одоо 5 метр хүн таашаал гэх юмэт элдв янзын зүйл одоо шунанд очих ийм одоо сэтгэлийг энэ хөл мөнхсөд санасан энэ бодлоо юунаар ингэж султгаж ингэж сурах хэрэгтэй гэж. За ингэж чадвас одоо хожим хашид ахин одоо энэ хилэнцсэн муу үйлийг хийх оюун бодлоос оюун бодлыг бид хазаарлах чадах юма гэж. За энэ метр ингэж одоо муу бодол оюуныг хазаарлаж муу бодол оюуны хүчийг сулруулан уруулж ирс чадах авас хойш дахин муу оюуны эрхэнд орж одоо төстөшгүй барагдчихгүй хилэнцэн үүлэн ахин ахин ихэр хорвох аюул их байна гэж. Тийм учраас одоо муу сэтгэлийг засах нь сайн ерөндөг бодол оюуныг үргэлж одоо сэтгэлдээ шүтэн бясалгаж явах чинь хэрэгтэй шүү гэж тийм ээ. Ачид эсэх их болон 6 жил хамаагүй амтныг асарсан хийсэн ачиг эсвэл хариул бас авир 40 хүн хөлгөнд төөрөх гин болохын тулд одоо ахгүй их асар нэгүсэл асарл нэгүсэл хүн тийм арын бод сэтгэл тэдгээр номсон үгсийг мөн сонсон эдлээс тэрхүү гайхамшигт хөлгөний мөрийн ягны бэлсгэл болмоо гэж. За ер нь бол одоо ингээд дээрэс нь 26 жилийн хамаг амтны ачхавьяг үргэлж удаа санам дурдах хэрэгтэй гэж тийм ээ. За бусад амтэн бүгд надад ямар их ачтай байлаа гэдгийг үргэлж удаа санам дурдаж явах хэрэгтэй гэж үн тийм ээ. Бусдад бусдын ачийг үргэлж санаж мэдэж байх хэрэгтэй гэж. Ер нь бол одоо бид бүхний амьдрал бид бүхэн одоо өдөө зэрэгтэй ингээд амьдраад явж байгаа энэ бүхэн бол бусдын ачхаа яваар ингэж явж байгаа маа гэж. За ер нь бол одоо өнөөдрийн нэг аяг хоол олдож байгаа. Өнөөдрийн одоо өмсөж үе одоо нэг одоо хүүтэнд дарах гонтод өмсөж үе ховцос халуунд одоо халуун нэлгээс аварч үе тэр одоо ховцос юу ч вэ? Үсгийн зовлонгоос аварч үе тийм ээ. Өвдгийн зовлонгоос аварч үе. Одоо өөрийн эдэл чирэлж бүхий л зүйл бол одоо асар олон зуун тоошгүй олон амтны одоо амьд зулсан тоошгүй олон амтны одоо цусаа орсгосон тоошгүй олон амтны өөрийн одоо тэр их хүс хөдөлмөрөө одоо зарам болж одоо бий болсон ийм зүйлүүдийг бид нэр хэрэгжилж байгаа маа гэж. Тэгэхээр энэ биднийсийн одоо өнөөдрийн хэрэгжилж байна ганц аяг хоолч байна. Нэг жижигхэн өмсөж үе одоо ховц сунарч эдэл чирүүлж хүчөөхэн зэрэг зүйлээс болоод бүх зүйл бол одоо асар олон зүнсэн юмтны тэр их одоо ач гавьяар гад одоо бүтээгдс надад ирсэн учраас одоо тоошгүй олон юмтны тэр их одоо ачлал одоо ачлалын хүчээр одоо би амьдарч байгаа шүү гэдгээ маш сайн ухаарч ойлгох хэрэгтэй явж байна. Тэгэж одоо бусад одоо тэр асар олон юмтны ач гавьяг үргэлж
надад одоо ямар их ачтай юм бэ? Ямар их одоо ач тустай юм бэ гэдэг тэр ач гоёг нь үргэлж санан дурдж бусдыг бусдын тэр ачийг хариулах, бусдын тэр ачийг санан дурдж бусдыг инэрч хайрлах тэр сайхан сэтгэл өргөлж одоо төрүүлж бясалгаж явах хэрэгтэй гэж. За энэ нь бол ус одоо их хөлгөний одоо маш гайхамшигтай нэгэн бясалгал болно гэж. За тэгч бидний үйлсэл явдал цохилдох болно. За тэгж чадвал одоо миний болоо та насын үзэл санаа явдал мөр цохилдно гэж. За ахуй уучраа одох мөр мэн. Тийхүү цохилд бас альва эрдэмэй гээд үйлсийн хязгаараа хөрсөн ариун альт байсгаланд тэр оронд уулзсан. Сэжиггүй юм уу гэж. За ингэж одоо бусдыг нээс царьсан гайхамшигтай сэтгэл оюунаар бясалгаж чадвал хойд хойдын төрөлдөө тэр инхчин сухатын тэр гайхамшигтай оронд би болоо та бүхэн уулзах нь дамжиггүй юмаа гэж. Хэмээн ишгэлэнд болоод бас энэ зэрлэг бүлрэн бат. Айн сайн царайтнаа гэж. Энэ цөөн цагийн амтны нисанаас маш бүдүүний тул ерөндөг нэг мөснөөр төрөх нь маш бэрх ам уу гэж. За ер нь бол энэ цөөн цагт бол одоо амтны одоо муу сэтгэл маш хүчтэй болсон учраас ганц хоёр хүн ерөндөгөр тэр муу сэтгэл одоо мохоох нь маш бэрх байдгаа гэж. Тиймээс бол та өөр өөрийн сэтгэлийн хэрийг мэдж аль зөксөр тангалан тангараглан ам ахтун гэж. Тийм учраас өөр өөрийн дотоод сэтгэлээ сайн мэдж өөрийн одоо аль чадах тэрхүү одоо бойноо бол аль чадах номо яг одооноос эхэлж хийя гэж маш баттай тангараглан хийж эхлэх хэрэгтэй гэж тийм. Түүнээс одоо юу хэмдэ ном болгоныг тийм хийх ёстой гэсэн номын утга болгоныг хийх ёстой гэдэг одоо өөртөө хитэх та хатуурхаж хандаад байх юм бол боломжгүй байна шүү дээ тийм. Ач эсвэл аяг бол бүх сонссон бүх номуудаа өөрө хэрэгжүүлээд явж чадахгүй учраас сүулдэ ингээд хит ингээд өөрийгөө шахаад байвал сүулдэ ингээд хашраад залхаад явчих юм аяльтай учраас өөрөө мод аль сонссон мэдсэн ямар л ном байна тэр дундаас яг өөрийн одоо яг одоо байгаа байдлаар өөрийн хийж чадах ямар ном номын утга гоо тэрийг л одоо хамгийн түрүүнд барьж аваад хийгээд явах нь чухал шүү гэж хэлдэг. За тиймийн тулд одоо бусад одоо хийж чадахгүй яг одоо хий оюун санааны тэр төвшөнд хийж чадахгүй тийм төвшөнд хүрсэн тийм ном байх юм бол тийм үү? Яг одоо хийж чадахгүй тэр номын утга байх юм бол тэрийг ирээдүйд одоо хийж чадах болтугай хийж чадахын төлөө хэзээ нэгэн сат би нэг хийж чаддаг бол ямар сайхан бай гэж одоо тэр номыг одоо анхаараа авч сурах нэгэн тийм цаг үе одоо ирэх болтугай юм одоо маш сайн ёроолыг тавьж орхох хэрэгтэй гэж. За тиймийн тул та өөр өөрийн сэтгэлийн хэрийг мэдж аль зөксөр тангаралн ам ах хүн хэмээ номлол ус тэдэр өгөх төгөлрөн аяа богдлоо минь ээ. Чи бэр бидний ихэд нэг үсэж шалтгаан ач хүрээ номуудыг дахин дахин ичиж номлох нь маш их гайхамшиг ажгүй. Тийм бөгөөс бэр бид өөр тийм халаа хэмэх их өхөөрийн оронд арслан тэргүүтэн бэлбэлгийн дагн хийгээд даян чих дамаалаа хэмэх ба хөхөмдөг зандал хэмэх тэргүүтэн орны тэтгэж дагнсэгээд бихэна базар хэмэх тэргүүтэн ёгины нэгэн хідэ шидэдэг үзэл бодож сэтгэлийн ач тусгээд цагаан хар үлсийн цагаан хар үлийн үрийн номыг олон сонссон бүхэн тул хідэ их эс номлоос бэр болмоо за бас бид урд тийм их үзшгүй мобил хийгээд ирээ төвлөгөн үзүүлсэн минь ууланд сууч даянч нар таны бэлсгэлийн чин нот зэрэг ямар бүхий тэнсэж үзэхээгээд онлайн нэмэс болохын тулд ба юус бас ерөө шажны харуул болохын тулд үзүүлснээс бас үнэн санааны үгээс хор хийсэн бусын тулд хэрхвээс бэр бодис сэтгэлийг үүсгэхийг өршөн сорих хэмээс нь сая хайрлахыг завдаж ийм зарлиг болрон гэж. За ер нь бол одоо та бид бүхэнд одоо энэ үйл өөр болоод мөх бус юм болоод бодис сэтгэлийн энэ одоо ном сургаалыг маш ихээр номлж байна гэж. За бид бүхэн бол урд урдын цагаас маш олон удаа энэ номыг сонсож ирсэн гэж. За өнгөрсөн жил бол бас танд дохор хөрөх гэж ирсэн юм. Одоо чин сэтгэлийн одоо угаас танд хорлох гэж ирсэн биш. Одоо таны дотоод сэтгэл тэр одоо номын эрдэм ухаан төрсөн үгүй юу гэдэг чинь сорих гэж бид нэр хурц ирч тэгж янз янзын одоо хорлох төр байдал үзүүлсэн биш. Одоо чин сэтгэлээс сэтгэлийн угаас танд одоо муу хор сэтгэлийг агууж ирсэн зүйл байхгүй шүү гэж. Тийм юм учраас одоо бос сэтгэлийг одоо бид бос сэтгэлийн тэр өвцгийг бид хүнд хайрлаач юм өчсөнд мэл огт түр аяа сайн царайтна гэж. Идүү чиний бас
Их шамдан өчөгтөл эдүүгээ өгсгөө би хэр олдох нь тахил мандлыг бэлдэж мөргөж тахих тун сэтгэл үсгэн өргөлгөд би бас эд тавар эгүүл хөрөлхөхийн тул ертөнцийн нэжээд нь шидсэг өргөд тус өөр өөр нэрээ өгүүлэх тун хэмээсэнд юу зарлиг болсон ёсоор дуршихгүй бэр бэлтэн суудалт сууж бишрхүүгээр алгаа хавсраад их баясхан үднэс тэднийг эрхлэгч нэг нь ийн өгүүлрүү гэж аяа богд минь гэж би химий бас эдний эрхэн бүлгөө гэж миний нэр бүгэс уртнаст дас цэрмаа химих химимиг гэж их өрийг сахин өрөөнд дэлрүүлж дэлрүүлэх шидийг өгсгөө би химивэ гэж түүний баруун этгээд тах нэгэн өгүүлрүү гэж миний нэр их сайн нүрт тедмаа химимиг гэж гэгэн тодорхой зүм буулгах шидийг өгсгөө би химимиг гэж бас түүний баруун этгээд тах нэгэн өгүүлрүү гэж миний нэрийг сайн холоот Зодуума хэмээн гэж эд таврын сан аривчлах шид өгсгөө хэмээ. Тэрхүү эрхний зүүн өтгөд нэгэн нь өгүүлрэн гэж. Миний нэрээ сан оёт Миома хэмээн гэж. Тансаг сан эдний аривчлах шидийг өргөсгөө би хэмээ. Бас түүний зүүн өтгөд тех нэгэн нь өгүүлрэн гэж. Миний нэрээ сан явдалт Дадгарма хэмээн гэж. Мал адгуус аривчлах шид өргөсгөө би хэмээ. Хэмээ өгч тэн хэмээлдэд сас итгэл явуулахыгэд ангид тондогч санаар бай хөлөний хүсэг хоёр зүйл бодис итгэл үүсэх нөгөөдийг зэргээр сайтар өгч бүрүүн гэж. Ер санаарын учир шалтгаан хийгээд суртахуун нөгөөд дэлрэнгүй номсон дэд тэгэр нүдэн ховлогч тагнас маш их баясах сэтгэлэр ийн өгүүлрүү гэж. Аяа би тэмээ бас гэтлэгч бүгдламын гэгэний номсон ёсоор эсгүй чадвас бэр ахуй чинээрээ суралцаж зарилгаас бүүд авсуга гэж. Бас ийм их ачиг чинь хин хэзээ үл мартмаа бид хэмээ хэмээх үгсээр ачлахын тахил өргөсөнд өлмийг нь ороод тавьж олонтой эргэн мөргөд хэзээ үл үзүтгүй тэжээд нэрээ тавлганаар нисэн одож түүнес бас нилээд болтол удаад сас гэрэл болон тархаж одлоо хэмээжээ. За ингээд энэ таван одоо охин одоо мелогдос ном сонсоод тэгээ сүулдэ одоо мелогд одоо таны одоо айлцсан номын одоо зарлиг сургаалыг бид нэ одоо хизээч одоо зөрчилгүйгээр нэг даган суралцаж явна хэмээн мелоудын одоо ол өлмөд ороогоро мөрөд одоо эргэл мөрөд хэрэг бүгдээрээ огтруулаад одоо нисэн алж замхран алга болсон гэж. Бас түүний хойд сарын шинийн 11-ний 1-нд шүнийн цагт зяа За өнөөдөр мелогийн гурд бол энэ хураагаад өндөрлөө тэгээд анхаарал татсан сонссон бүх хүмүүстээ баярлалаа. За өнөөдөр одоо таван цэрин чанаа буюу одоо урт наст одоо таван одоо эгч дүүсгээд байдаг тийм ээ. За тэр таван одоо өхөндөө таван нэмэгтэй. Ер нь бол энэ одоо нэг уул усны савдгийн язгуурын одоо таван юм нэг бахан л тэ одоо таван юмхтэй гэдэг бахан тэ. За энэ тав одоо мелогдод одоо хурцэд мелогдос одоо бодсдгийн одоо өвдөс сонсож сонсохор хурж ирээ тэгээд одоо мелогдос бодсдгийн өвдөс сонсоод тэгээд одоо буцаад өөрөөрийн одоо нутаг орондоо иргэн заларсан заларан оцсон гэж тэгж гарч байна. За тэгээд энэ одоо мелогод энэ таван одоо эмхтэд номсон ном сургаал гэд сая гарлаа шүү дээ. Тэгмээ ер нь бол одоо өхөл мөнхсийг сайтар самдурдж үйл хөдлөлийн одоо анхаарал авсгай маш сайтар анхаарал авч ялангуяа тэр бусдын одоо ач бусд одоо толшгүй олон амтэн өөрт ямар их ачтай тэр ачийг үргэлж одоо өдөр болгон самдурдж амтэн бүхнийг тэгж ачийн санамд дурдсанаар тэр амтэн бүгдийг энэс чарлах амтэн бүгдэд туслах тэр тус сайхан сэтгэл тэндээс бий болно. За тэгээд одоо өхөл мөнхс үүлийн өөр энэ одоо энэр л харин сэтгэлийг бяцлахад ирэхээр хүний дотоод сэтгэлд бол одоо тэр айдас гэх мэт зүйл элдв янзэн уур шунал ата омог гэдэг мэт муу сэтгэл бохон одоо сулран харин одддаг ийм одоо жамтай гэж. Тэр үүнийг одоо бяцлах нь тэгээд мөн одоо өөрийн тэргүүч хүсээ сураасан элен сэтгүүдэр бүхнээ сайтар намжилж дагаад тэгээд буйны үүлийг за одоо өглөг болоо тахил тэргүүтэй тийм ээ. За тэгээд одоо сахисмар сахих буюу ёсортхон хүний
одоо ёслын сахих гэх мэт рүүт энэ буйны үйлийг маш сайтар хийж хэлэн сэтгэл маш сайтар намжилж ингэж явах хэрэгтэй шүү гэжтэй. Ийм сургаал одоо энэ таван одоо эмд ингэж айлтсан ба шүү дээ. За өнөөдрийн бүлэг бол нэг юмрхүү маягаар өндөрлөө. За тэгээд дараагийн одоо гурдууллаа. Уулзалтаа түр баяртай.